Бүгднайрамдах Энтиг улсын ерөнхий сайд Наренда Модинд 2015 онд Монгол улсад хийсэн айлчлалын үеэр Монгол Энтиг улсын 2015-аас 2018 онд хийгдэх соёлын хамтын ажиллагааны санамжид гар үүсгэж зуржээ. Энэ дагуу элчин сайдын яам Энтиг улсын бүжгийн хамтлаг орчин үеийн энтиг бүжгийг бүжгэлэхээр Монгол улсад айлчилж байна. Монгол улсын боловсрол, соёл шинжлэх ухаан, спорт яамны оролцоо хамтын ажиллагааны санамжийн дагуу Энтигийн бүжгийн хамтлаг Улаанбаатар хот болон Дархан хотод тоглолтоо хийхээр товлсон бөгөөд өнөөдөр аймгийн засагдрын орлогч Төвшин Баттай уулзалт хийлээ. Уулзалтаар энэ сарын 17 өнөөдөр тоглогдох тоглолтын үеэр дэмжлэг үзүүлэхийг хүссэн юм а. Мөн элчин сайдын яамны зүгээс худалдаа, бизнес боловсролын салбарт энтгийг Монголын харилцааг танилцуулах зорилгоор Дархуул аймаг дахь бизнес эрхлэгчид, ихтэй сургуулиудын захирлууд болон Дархуул аймгийн худалдаа үйлдвэрийн танхимтай уулзалт хийлээ. I'm here. Завинт бол 2018 оны 3 сарын 17-нд болох энэтхэгийн бүжгийн банк тоглолтын талаар бол тайлбарлах гэж бас мөн өрх гэж хүлцэн ирсэн байгаа. Аймгийн өдөртлгүүдийг тэгээд энэ талаар бол бид нэр сая үрдүн маш хурд үнтэй ярилцаж 17-нд 6 цагаас дарахны залууч үе театрт бол энэ тгийн бүжгийн багийг бол тоглуулах хэрэгллээ. Мөн уулзалтынхаа хүрээнд бид нэр өргөжүүлээд би нэтгэх Монгол хоёрын бизнес харилцаа хэрхэн өргөжүүлж болох вэ? Хэр их өргөн боломжтой вэ гэдэг талаар бас аймгийн удирдлагуудтай ярилцлаа. Энэтхэгээс ирж байгаа бүжгийн баг маань бол 6 эмэгтэй, 4 эрэгтэй гэсэн бүрэлдэхүүнтэй байгаа. Бүжгийн баг маань 16-нд Улаанбаатар хотод болоод 17-нд бол Дархан хотод ирж тоглолтоо үзүүлэхээр байгаа. Тэгээд та бүхнийг энэ тоглолтод хүрэлцэн ирж энэтхэгийн гайхамшигтай бүжгийн орлогыг танилцуулъя гэж та бүгдийг урьж байна.